Энэ гэр оролч одоо миний ахトゥу хамаатай садхгүй зөндөө хүмүүс амьдэрч шүү дээ. Баяа ошоо. Яармаг. Чингэлтэй. Хайлаас тэгээд энэ хойдлын дам даржаар очиж одоо ахトゥу нар манаас амьдэрдэг. Тэдрээсээ бас уттаж асууна. Найз нөхдөдөөс асууна бас. Занаач утаа ямар байна. Заримдаа өөрөө ирж би энэ баяа ошооны эцэст энэ төр ирж ирсэн. Хамгийн их утаатай нөгөө пик болдог газрууд. Тэгээд засгийн газрын өмнө дэвшигдэн тавигдсан ерхээ сайдын өмнө одоо хамгийн хүнд ажиллуул нутаа байлаа. Та бид нар судалсан, зориг гаргасан. Үнэхээр одоо энэ асуудал дээр зориг гаргаж шийдэхгүй болохгүй мэнэ гэдэг бас мэдэрсэн. Улаанбаатар хотыг түүхийн нүүрсийг зогсоогоод цаашулсан шахмал түлшээр ханганыхад энд бол хүмүүс итгээгүй. Зарим нэг сайдар маань одоо зарим ард иргэд хүртэл хилдэг ус уулзалтан дээр. Наа чи худлаа шүү хөрөлсөхөө. Чи битийн юм худлаа мөрөөдлийн юм яа. Үл бүтэх төлөвлөгөө хэрэгжүүлэх гэж байгаа засагч нь унаа шүү гэж хүртэл одоо хүмүүс анхааруулж хэлж байсан. Ард иргэдийнх амь насыг бодох уу? Аль эсвэл ингээд өөрсдийнхөө арьсыг бодоод бууж хөө гэдэг юм л одоо хоёр замын голд одоо зогссон. Тэр би ерхөө сайдын хувьд бол засгийн газрын гишүүдэд хэлчихсэн. Энэ төслөөс тэтгэл татгалцахгүй. Ямар ч асуудал байсан энэ төслийг бид хэрэгжүүлэх ёстой. Тэгжээж бид энэ ард иргэдийн амь насыг хамгаалнаа. Энийг би ерхөө сайдын хувьд толгоогоор хариуцнаа. Би шийдвэр гаргасаа энэ шийдвэрээсээ би ухрахгүй. Ингээд одоо ажилдаа орсон тоо. Одоо хүний биеийн нөлөөлөх, организм нөлөөлөх нөлөөгөр багассан тийм сайн төлс. Тэгэхээр бид сайн төлс гэж хэлсэн. Энэ сайжруулалтын төлшийг бол манайх шинжилгээ үйлдвэрж явах үеэс нь бид шинжилгээг авч ирсэн. Тэгээ үйлдвэрж явахтай нь бид авсан. Худалдаан дээрээс нь авсан. Сая бид 917-нд энэ хүүтний үйлрэл эхлэхтэй холбогдуулаад бас нөөц болон түгээлтэн дээрээс бид дээж авсан юм байна. Тэгээ мэрэгчлэлтийн байгууллагаас тавьж байгаа ял асуудлууд энэ стандартын шаардлагыг хангаад байна. Энэ мэдээж стандартыг гаргахтаа бол энэ нүүрснээс гарч байгаа угаар гадаад орчинд гарахаараа сар учраад хүний бид хоргоё гэж хэлж байгаа. Таван толгой төлшийн хамт олондоо чин сэтгэлээсээ баярлалаа. Та бүхний мань хүч хөдөлмөрөөр Улаанбаатар байсан Улаанбаатар мань өнөөдөр Улаанбаатар болж байгаа. Олон мянган хүний амь насыг таатар авч байгаа. Ингээд жил ирэх тусам бол одоо утаанаас салах ажлуудыг бол хийж байгаа маа. Хэлэх хөвгтөө хийсэн ажилдаа та бүндээ ирж байна. Ямар ч байсан хүний нүр улаалахгүй би та бүхний нэр дэвшээд явж байхдаа олонч зүйл амлаж байсан, ярьж байсан. Гэхдээ энэ бүхнийхээ ард гараад та бүхнийхээ өмнө өнөөдөр бас ингээд уулзаж учирч байна. Одоо ганцхан жишээ хэлэхэд бидний хамгийн том асуудал бол Улаанбаатар хотын утаа байсан. 20 жил арилгаж чадаагүй утааг бид 2 жил 50 хувиар бууруулж чадлаа. Энэ 100 хянтан төмрийг зэвэрлэлтээс хамгаалдаг. Одоо нүүрс төлж хад жандан авах хоорон, цолих хоорон үнсэх бүрж нүүрсний эвгүй үнэр их гарддаг байсан. Ийм асуудал сайжруулсан шахам төрсөнд байхгүй болсон. Улаанбаатар хотын утаа л 50-аас дээш хугаар буурна гэдэг нь эргэлзээгүй. 50% буурсан гэдэгтээ бид санал нэг байгаа. Эргэдэж тэгж дүгнэж байгаа. Хамгийн их одоо оролцоотой байсан хүмүүс бол бас манай иргэд. Хариуцлага хүлээхүү гэж бид энэ дээрээ хүлээе гэж байгаа шүү дээ би. Ялгаагүй миний ирээдүй. Бид бүгдээрээ илүү сайхан амьдрах хэрэгтэй. Аль бол агарын бохирдлоос үр хөвгтөө салах хэрэгтэй. Утаагаар зарим нь мөнгө хийсэн, ашиг олсон. Харин бид ажил хийсэн, амжилт олсон. Утаа багсныг та бидний уушиг худлаа ярихгүй. Энэ бол ард иргэдийн хүлээсэн итгэл юм аа. Тийм ч учраас 2020 оны их хурлын сонгуульд бүрэн дүүрэн ялалт авсан жил байсан. Хөрөлсөхийн засгийн газар уй уйын засгийн газрын хийч чадаагүй Улаанбаатарын гамшиг болсон утааг 50% бууруулж чадсан. 100 мянган тонн нүүр төлдөг байсан бол 600 мянган тонн төлж төлдөг бол нэгсэн тонноос нь хурд харахад нэг агарын бохирдлыг 50 орчим хувиар одоо багасгах байсан. Урд орчин нь харагдахгүй болоод улаан одоо гэрэл тасцсан байгаа. Ийм цаг үеиг бол гамшиг гэж нэрлэх хэмжээнд төрөлд юм аа. Гэтэл өнөөдөр Монгол улсын агарын бохирдлын хэмжээ бол яг ийм хэмжээнд хүрсэн гэж та үзэж байгаа юу? Өнөөдөр
болоотой хурдш шттэ тий. Хар тэрэнтийн донд социологийн судалгаа хийж үзэхэд Улаанбаатар хотын хамгийн хүндрэлтэй асуудал, хамгийн шийдэх ёстой, хамгийн сэтгэл хөдлөлөөс ямар асуудал байна вэ гэхэд нэгдүгээрт нь утаа гэж нэрлэдэг байсан юм аа. Тэгээд 20 жил явсан, асрыг хөрөнгө мөнгө зарсан, тодорхой үр дүнд хүрээгүй. Энэ одоо хүндрэлтэй бэрхшээлийг давж туулж гарыг зориг гаргаж асуудал шийдэе гэж зүтгэсэн түүний маань үр дүн гарч байгаа бас баяртай. Одоо энэ үтэй гэх юм уу? Югаараа чигтэй. Юу гэдэг нь хуруугаа юмгийн дүнд ямар нэг хор байхгүй. А нөгөө цаамаар энэ хоёр төрлийн энэ оршин хоёулаа энэ нөгөө бетон шавар нь өөрөө байна. Малын тэжээл ордог. Гэрсний гүрүүц хөдөлгөөнийг гэдэг нь сайжруулдаг юм бодс. Нөгөө тас. Тэгээд нөгөө эмхтэй үний хээл тусны дайрганд юм ордог. Ийм байт материал шүү дээ. Зүгээр цэвэр байгалийн шавар гэсэн.